Өнөөдөр амрыг гэрийа 2019 оны төсвийн тухай бид хэлцэж эхэлж байна. Тэгэхээр би энд ер нь бол энэ сүүлийн 28 жилд бид өмнө болж исэн юм а болохгүй болгож одоо хайсан тэрнээсээ болж алдаа гарч байгаагаа эргэж харж засах цаг болж ий гэдгийг би энд зориуд хэлмээр байна. Мал аж ахуйн салбараа дүшиглэж улсын төсөвт орлого бий болгох төрийн оновчтой тогтолцоог татан буулгасныг эргэж харах шаардлагатай болсныг 28 жилийн хугацааны бодит байдал бидэнд харуулж байна. Монгол улс түүхэн хөгжлийнхаа үе шат бүрд 1999 он хүртэл дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 40-60% мал аж ахуйн салбараасаа бүрдүүлж ирсэн. Энэ нөхөн сэргээгддэг үржидэг энэ баялгаасаа төсөвт орлого бүрдүүлэх төрийн бодлого тогтолцоо алдагдсанаас болж өнөөдөр энэ салбараасаа төрийн төсөвт орлого бүрдүүлэх энэ нөөц маань хаана очиод байна вэ гэхээр ерөөсөө имэлт захтар байгаа эзэн суусан энэ гятны хідэн одоо чэнжүүдийн карманд л ордог болсон. Энэ бол төрийн том харлган бодол юм байна л гэж харагдаад байна л да. Гэтэл 2017 оны байдлаар Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүнд хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн 10.6%. Гэтэл тэнд хөдөө аж ахуйн салбарт ажиллах хүчний 30% нь байгаа байхгүй. 2000 онд Монгол улс 30.2 сая толгой малтай байсан бол 7 жилийн дотор 2017 оны нийтсээр 66.2 сая толгой мал тоологдсон. 7 жилийн хугацаанд малын толгой 30 саяар буюу 2 дахин өссөн байна. Гэтэл өнөөдөр махны экспорт өссөнгүй. Түүхийн нас ноолор арьс хэрний үн 2015-16 онд хамгийн доод зэгтээ хүртэл унаж хогдөр хаягдах хэмжээнд хүрсэн. Өнөөдөр 66 сая толгой малын 60 сая нь хонь ямаа бог мал байна. 10 саяыг нь дотооддоо 20 саяыг нь гадаад руу экспортлж өөрөөр хэлбэл төрийн өмчит компани байгуулад энийг зохицуулах юм бол өнөөдөр 70-80 мянган төгрөг байгаа мал чинь 30 доллар л гэсэн үг. Тэгтэл төр энийг төрийн өмчит компани байгуулгаад гадаадын төрийн өмчит компанитайгаа гэрээ байгуулад нэг 100 доллараар борлуулах нэг удаагийн дарифтай арга хэмжээг хийх хэрэгтэй байна гэж бодож байна. Яагад гэвэл тарайланчтаас буудаг нь төр авч нэгдсэн үнээр нэг үнээр гурлын үйлдвэрүүд рүү нийлүүлдэг. Тэгвэл мал аж ахуйн салбарт төрийн ийм бодлого яа харахгүй хэрэгтэй байгааг эргэж харах цаг болж ий гэж хэлэх гээд байна л да. Сүүлийн хэдэн жил Монголын төр гадрын дорх баялгаад ухаж зархтлаар дээр дорго бодож сэтгэхээс цаашгүй болоод тэгээ нэг тон нүрс 70 тон хүрчихлээ. Нүүрснээс нь 300 гаруй сая төгрөг олчглоо гэж сурчилдаг. Тэгж яснаа олон улсын зах зээлд нүүрсний үнэ унчглаа 28 доллар болчглоо л гэдэг. Гэтэл малчны хотод үйлдвэрлэгдэж байгаа бүтээгдэхүүний сөхөн ноолуураар жилд 300 орчим сая төгрөгийн валют Монголд орж ирдэг л. Одоо 20 сая толгой малыг жишээ бог малыг шүү. Тэр 30 доллараар иргэдээс малчтаас аваад төрийн өмчит компани байгуулсан байхад малчд төрдөө итгээ зээлээр өгнө. Гэхдээ энийг нэг 100 доллараар бордуулад 2 тэрбум доллар. Электрон 1 минут. Тэгэхээр ингэснээр байгаль экологийнхаа тэнцвэртэй байдлыг хангаад нөгөө бэлчээрийн нөөц малынхаа тоо толгойг зохицуулах нэг удаагийн дарифтай шийдвэрийг цаг алдалгүй шийдвэрлэх нь зүйтэй гэдэг саналыг би одоо хилж байна. Тэгэхээр ерөнхий сайд маань энэ дээр ямар бодолтой чиглэлтэй байгаа талаар саналаа. Энэ улсын хурлын чуулганы танхимаас малчд маань бас нэг бодол саналаа илэрхийлээсэ гэж би бодож байна л да. Жишээ нь Гятад Америкийн хооронд худалдааны дан зарлагдлаа л гэж байна. Дэлхий даяар шуугиж байна. Гятад улс үйлдвэрлэгчдийнхээ бүтээгдэхүүнийг борлуулах тэр том зах зээлийн гарцыг хаалгахгүй тулд төрийнхөө хэмжээнд нь анхаарч байна. Өнөөдөр малчд маань хөдөөнөөс зарим нь үнэхээр сэтгэлэн зовниод ярьж байна. Одоо хөдөө орон нутгад 70-80 мянган төгрөгөөр буюу 30 доллар хүрэхгүй үнээр малыг авч байна. Гэхдээ тэнд
төхөөрөөд махыг авчиваад нөгөө арс шир Рудатор сайд. За, Бацэрэг сайд хариулах. Бацэрэг сайд дараа нь хариулах. За, энэ дээр би ингэж хэлмээр байна. За, одоо шинэ хуулиар бол малын эрүүл мэндийг бол болдож төр анхаарал тавьж байна. Мах их, малын экспортлыг, махаа экспортлыг гэхээр зах зээлүүд бол байна. Хамгийн гол нь танаа малын эрүүл мэнд бол асуудалтай байна. Болохгүй байна гэдэг ийм зүйл яригдчихэж байгаа. Тэгэхээр бид нар малын эрүүлжүүлэх чиглэл дээр тусын төсвөөс бол нэлээд хэмжээний хөрөнгө оруулалтыг бол нэмж тавьсан. Одоо 25 тэрбум төгрөг, нийт 26 тэрбум төгрөг тавигдаад нэмэгдээд явж байгаа. Энэгээр бол бид нар малын эрүүл мэндийг хамгаалах чиглэлийн ажлуудыг бол хийнэ гэж үзэж байгаа. За, хөдөө аж ахуйн салбар дээр одоо төр хувийн хөвшлийн энэ ажлын одоо хамтарч ажиллах энэ хэлбэрийг бид нар их зөв сонгох учиртай юм аа. Малын эрүүл мэндээр бол төр голдож өгнө. Өмнө яасан бэ гэхээр одоо эрүүл мэнд, хувийн эрүүл мэндээр хийх гэдээ нилээд оролдоод үзлээ. Эцсийн үр дүнд нь малын энэ өвчлөл бол шийдэгдэггүй. Тийм учраас сая одоо хууль гаргаад энэ төр хариуцахаар одоо хийгээд ирсэн, босоо удирдлагатай бүтц бий болгосон. За, энэ чиглэлээр бол энэ дээр эрүүлжүүлэхэд зарцуулсан мөнгө хөрөнгөнгийг бол тавиад юм цаашдаа үйл ажиллагаан дээр нилээ сайн хараад явах юм учиртай юм байна. Харин энэ бус хэлбэр нь хувийн хөвслөөр явах хэвээр хувийн хөвсөл. Энэ дээр төрийн одоо аж ахуй нэгж бий болгоно гэдэг зүйл бол байхгүй гэж бодож байгаа. Одоо тухайлбал энэ жил ноолрын 100 сая төгрөг давсан. Олон малчид үр зээлнээсээ салж одоо нуруунд тэнийж. Тэгэд энэ бол хувийн хөвсөлтэй одоо томоох манай үндэсний компаниуд бол амжилттай сайн ажиллаж байгаа. Хөгжлийн банк тодорхой зээлүүдийг гаргаж өгөөд явж байна. Хамгийн гол нь тэр ноолор бүтээгдэхүүнийг худалдаж авдаг дэлхийн бусад орнуудын эдийн засгийн өсөлт дунджаар 3.9 байгаа. Тэр орнуудын иргэдийн орлого нэмэгдэж байгаа учраас манай ноолор бүтээгдэхүүн гүйж. Тэгэхээр хувийн хөвсөл дээр төр юунд нь оролцох, юунд хөдөө аж ахуйн салбар дээр юунд нь төр оролцох, юунд нь хувийн хөвсөл хийх вэ гэдэг нь бол маш тодорхой байгаа. Хувийн хөвсөл нь энэ үйл ажиллагааг бол цаашдаа дэмжиж явна. Энэ татвараараа дэмжигдээд явах учир. А түнс ч одоо ноолоор худалдаж авдаг төрийн компани байгуулдаг ч юм уу, одоо мах худалдаж авдаг төрийн компани байгуулах явахад энэ дэр бол бивэр ашиг гарна гэдэг бол огт эргэлзэж яах нэг үнэлгээд. Тийм учраас бид нар энэ төсвийн хөрөнгө мөнгө бол хамгийн зөв систем рүү шилжиж явах хэрэгтэй, хамгийн өндөр үр ашиг байгаа хэсэг дээрээ шилжиж ажиллах хэрэгтэй. Эдийн засгийн зөв бодлогуудыг бид нар зайлшгүй баримтлаж ажиллах хэрэгтэй гэж үзэж байгаа. Зэрэг сайн. За, бэлэг төгшмийн асуулт хариулъя. Ерөнхийдөө бол тантай бол санал нэг байна. Засгийн газар салбарын яамнаас барьж байгаа бодлого бол хүнсүдэй аж ахуй өн бүтээгдэхүүнээ түүхийд чанаржуулъя. Тэгээ нэмээ өртөг шингээгээд экспортлъя. Экспортын чиглэлэм чадаа өдөө аж ахуйн салбарыг хөгжүүлээ л гэж байгаа. Энэ бол маш тодорхой бодлого зорилго. Бид 3 сая хүнтэй тэгээ зах зээл жижигтэй. Тэгэхээр бид энэ хөдөө аж ахуйн түүхийг бүтээгдэхүүнээ нэмээ өртөг шингээж үйлдвэрлэж ижил одоо энэ малчтай энэ салбарт ажиллаж байгаа аж ахуйн нэг жирэгтэй орлоготой болгоно л гэж бодож байгаа. Тэгээ энэ өрөөнд бас улсын хурл өнгөрсөн 12 сард малын эмнэлгийн эрүүл мэндийн тухай хууль, малын гинэ төхнөөцийн тухай хууль батлсан. За, хууль маань хэрэгжээд өгсөн сая 6 сарын 1-нд. За, босоо удирдлагатай байна. Аймгуудын дарга нар, газрын дарга нар, агентлагийн дарга бол тавигдсан. Газрын дарга нар бол одоо өнөөдрийн байдлаар 19 аймгийн газрын дарга нар тавигдсан. Доошо одоо засаг нэгжүүд одоо байгуулагдаад ингээд явж байна. За, одоо хууль батлагдсан, одоо хууль хэрэгжиж байна. За, одоо энэ байгууллага бас чадхжуулах аюу чухал байна. Чадхжуулах. Тэрэнд мэдээж одоо хөрөнгө мөнгө шаардлагатай, төсөв бол хязгаарлагдмал байна. Хязгаарлагдмал байна. Бид нар бүх малаа вакцинжуулаад, бүх малаа эрүүлжүүлээд энэ салбар энэ одоо байгуулгыг чадваршуулж явахад бол 110 орчим тэрбум төгрөг шаардлагатай байна. Тэгээ өнөөдөр бол 25 тэрбум төгрөг мал эрүүлжүүлэх мал эмнэлгийн газар бол батлагдсан. За, 25 тэрбум төгрөг бол эрүүлжүүлэх батлагдсан юм л байгаа. Гэхдээ төсвийнхэн одоо боломжинд одоо ингэж хийж байгаа гэдэг. За, хувийн хөвшил төрийн хамтын ажиллагааг бол сайжруулах нь зөвөө. Бид бол хувийн хөвшилгээ дэмжиж
За хуулийнхан одоо үйл ажиллагаа дэмжиж, одоо орлогын нэмэгдүүлэн эрэгтэй ажилтаа болох одоо болгоно. Энэ дээр бол тантай санал нэг байна. За мал бол үнэхээр бол өссөн. За энэ жил бол одоо өнгөрсөн жил бид нар малаа тооллуулсан 66.2 сая толгой мал. За энэ жил одоо 18 сая төлөвлөж явсан. Өнөөдрийн байдлаар Монгол улсад одоо 84.6 сая мал намарчж байна. За бидний 15 сая толгой малыг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулна гэж тооцож байгаа. Эдийн засгийн хэрэгэлтэнд оруулна гэж тооцож байгаа. Гадаад болон дотоодын зах зээл дээр. За намын мөрийн хөтөлбөр, засгийн газрын мөрийн хөтөлбөр 50 мянган тонн махан бүтээгдэхүүн экспортлогдох болно л гэж бид нар зорьж байгаа. За өнөөдрийн байдлаар би статистик мэдээ авсан, гайлас мэдээ авсан. Өнөөдрийн хагас жилийн байдлаар 6 сарын байдлаар 20 мянган тонн махан бүтээгдэхүүн экспортлогдчиход байна. За энэ бол бас том амжилт. Тэгээ оны хэсээр бол одоо энэ та бас нэмэгдэнэ гэж бол харж байгаа. За ямар ч байсан салбарын яам засгийн газар бол одоо бодлого тодорхой болгосон. За хөтөлбөрүүдээ батлсан. Малын эрүүл мэнд үндэсний хөтөлбөр батлагдсан, ноолуур хөтөлбөр батлагдсан, 2100 хөтөлбөр батлагдсан. За энийг бол одоо чааш нь явуулахад мэдээ санхүүгийн асуудал чухал. Тэгтээ санхүү хязгаарлагдсан байгаа гэдгийг бол хэлий. Тэгээ үндсэн чиглэл за шинэ үдэ шинэ амьдрал ус хөтөлбөр бол батлагдаад явж байгаа. За бидний яамаа салбар яамнаас барьж байгаа бодлого бол аж ахуй нэгжүүдэд дэмжи, эрэгтэй малчтай орлоготой болгоё. За төгөөд бүтээгдэхүүн үнийг нэмэгдүүлээ. Нэмэн үрдэгшин гэсэн хэсэг бүтээгдэхүүн болгож үйлдвэрлэх гэж байгаа. За хөтөлбөр хэрэгжиж ирснээс бас эхлээд үр шимэн нь бол гарч эхэлж байгаа. За энэ жил бол ноолрын үн бол 105 мянган төгрөгт хүрсэн. Ноосны үн 3000-аас 4000 төгрөгт хүрсэн. Хүрсэн. За бид банкудаараа дамжуулаад 200 тэрбум төгрөг гаргасан. За энэ нь бол эргэлтийн хөрөнгө болон үйлдвэрээ одоо үйлдвэрийнхэн одоо техник технологи шинжилгээтэн зориулж бодлоо гаргасан. Ийм дэмжлэгүүд очих юм бол манай